Энэ хүн нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогчид нэг гэр бүлийн гишүүд огт биш. Хамтран даалгавар биелүүлж байгаа оролцогчоо мэдхгүй бичлэгт орсон болно. Мөн оролцогчдийн үг үйлдэл урдаас төлөвлөгдсөн тавилттай жүжиг биш тул үзэгчид та бүхэн хүндэтгэлтэй хандна уу? Та яг ингэж айл гэрдэж тоглодог байсан уу? Таныг яг ингэж айл гэрдэж тоглодог байсан гэдэг би хэлтэй байна. Орчин үеийн залуучууд олны танд ирхмүүд маань бодит амьдрал дээр байрн билэн, машин билэн, тэрч бүхэл эхнэр нөхөр нь билэн нөхцөл хэрхэн яаж айл гэрдэх болсон? Мэргэжлийн экспертүүд мань айл гэр болгон тулгамдаг асуултуудыг хэрхэн яаж тайлбарлах болох? Ингээд Экотлүзэс та айл гэрдэхгүй шоу нэвтрүүлгийг нэм гариг бүр хүлээ авч үзнэ. Бирийн дүрээр оролцож байгаа тэмүүлэн маань нөхөрл гэртээ ирнэ гэдгийг мэдэж байгаа. Тэрний даалгавар нөхөртөө оройн хоол хийж өгөх. Өнөөдрийн дугаарт аавын дүрээр оролцож байгаа жүжигчин Золботын даалгавар. Маш олон сараар гадаадд амьдарч байгаад гэртээ ирж байгаа дүр тул энэ өдөр гэртээ халуун ам бүлээрээ нэг өдрийг тухтай өнгөрүүлэх даалгавартай. Хүүгийн дүрээр оролцогч жүжигчин Алга гэрт нь эхнэр нь хоол хийгээд хүлээж байгааг мэдэж байгаа бөгөөд найзуудаа гэртээ дуудан хамт нэг өдрийг хөвжөлтөө өнгөрөх даалгавартай. Ингээд өнөөдрийн оролцогчид тус тусын даалгавраа хэрхэн биелүүлэх бол хамтдаа сонирхцгоё. Уг нь би нөхөрчөн байна л да. Хара. Хара. Аа. Яг л та тийм горон гараа шалтах нь. Гүш. Яг үйлч гэдэг аахгүй юу? Яа, үйл үйлч шиг. Тэгэл гой тоглоом даадаг л сайхан юм шиг. Хөөй хөөй хүүхдүүд ээ. Оо. Эсэ. Аав нэг юм бүр таг марччих. За. Онгосноо суух та. За. Эрстэнд нэг сайхан хоо гэрүүлэр хоол идэгээ загсан бүр таг марччих. За. Одоо явш гаш. Үндэ байл. Гош. Гэ би тэнд хоол загцсан харин сая ярьж. Болиулчихаа. Би болиулсан шүү дээ. Гү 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 аав мөнгө төрийн шилжүүлсэн юм аа. Хүүе. Аав маань хоолндоо цадаагүй мó та. Бид үлд мөнгө төргөл ажилт. Гүй гүй шилжүүлсэн явш. Хаан үди би залаад сучаа. Юг? Залаад сучаа. Болиуч яах юм бэ? Яах яах. Зүгээр нэгэнд хэлцээ аавнаас. Та өөрөө энэс өөрөө гарахгүй гэжээ. Тэгээд одоо гарна гэдэг. Гүй чи гэр бүлэрээ сайхан бай гэж хэлээ үү? Гэр бүлэрээ л гэртэй бай л та. Гүй гэр бүлэрээ хоол идэл та. Цай хоол идэл. Гэр бүл гүй дахиад хоёр зориулсан. Миний охины зориулсан хоолыг бисэн идэлээ. Тэгсэн. Одоо аавынхын зориулсан хоолыг та хоёрт өгөх гээд. За, явж уцуумс. За, усуу. Үе аа, одоо яаж? Юу вэ? Хөөе. Жохон мессеж агарай. Чо цаг нь жохон хойшлооч. Түр байж байгаа. Үгүй, яг цаг нь болсон чинь нэг дараа дараагийнх нь нэг цагнууд нэг өөрөө. Чи хойшлох юм аа. За, тэгээ, тэгээ, тэгээ. Гоёштой те сайхан суугаад ингээд танилцаад Гүй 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 энэ чинь бүр яг цагийн загцсан байхгүй да. Чи загцсан гэж юм тэгэл та. За явъя. Чи за явъя. Чи за явъя. За явъя явъя. За яв. Хоол ид явъя. Гарай гарай гарай. Аур хоол ид явъя. Гүй. За гарч болохгүй. Гүй яаж вэ? Хай. Би гэртэл байлгүй. Гүй аур хоол ид. Чи юу вэ? Чи надтай өгүүлэн дэмжиж гिचээд энэ хажууд хамт цогсоодох юм. Яс гой хоол. За би охиндөө зөрөөсөө хоол. Яа яа яа. Аяа. Гэ би цагаан хоол гэдэг нь эртрэх анаа ши.
Гүй. Би өчлөснөө мөнгө тэг бас хөнгө өрцөн байгаа. За явъя. Та бас яг миний гари хаалгыг авсан. Миний гари хаалгыг авсан гэдэг гари. Яах вэ? Яах яах яах. Чи яагаад ярьж байгаа би? Хоол өгнө. Чи аа хаалга дарсна. Ой хоол идэ. За явъя. За ойно. За би би хаал ич. За гараа өргч. За гараа өргч. За. Чи яагаад? Юу гараа? Хоолд явах нь гараа өргө. Би. Ээ азгааны. Хоёрын эсрэг нэг болчихлоо штэ. Их сонгож. Хоцамсый. За эндээсээ болвол бас их гой санаа гарч иж байна л да. Одоо миний хувьд харахад аа хүүгийн өрсөлдөө. Аавыгаа ойлгодгоо хүүхэд аа хүүгээ буруутгах чигээ аав ээжүүдийн зөрчил зэнт бол яг өгж байгаа хөөхгүй. Тэгэхээр энд яг юу гэж болохоор аавда дургуй юм уу? Аавыг эсэргүүцээд байгаа юм биш байгаа хөөхгүй. Эний цаад яг сэтгэл зүйн цаад үндэс нь юу гэхээр хүү бол би эр хүн гэдэг тий. Тоглолтлоо явж байгаа. Одоо эр хүн баймар шүү дээ. Тэгэд эр нь бас одоо нэг жоохон дургуйсэл байж болно. Ааваасаа болоод өөрийнхөө партнер зохион байгуулалт болцсон. А гэтэл аав нь гинтл дахиад нэг юм гарч ирэл тулгаал тий. Тэгэд одоо энэ дээр бас нэг зүйл анзаардаж байна л да. Одоо хин хинийхээ нөгөө боломжтой нөхцөл байдал цаг хугацаа тэр зүйлийг нь ерөөсө хин хин үл хайхарсан одоо анцуд яваасаа анзаардагар энэ гэр бүл дээр маань одоо өө би нэр цаг авцсан байсан мартцсан байна одоо шууд явъя те магадгүй явах сонирхол байна уу байхгүй юу те ингээд тэрийг одоо ингээд урдчилж ерөөсө хинэн хинэсэн ч асуугаагүй гинтийн байдлаар ингээд шууд ресторан захиалгац одоо шууд явна гэл те дундын хөвлөраа гарч чадахгүй наа гэсэн хэдэргээ толголт явагдаад байна гэсэн үг шүү дээ тийм үстэй. Тэгэхдээ сүүлд нь гоё одоо шийдэл олчихж байна шүү дээ. Заагдвал арчлаар шийдэе гээл тий. Тэнгүүтэл хамгийн сонирхолтой нь хоёр нөгөө А бэр хоёр бол нэг талд орцсон байх хэрэг тий. За. Үй чи. Хуцаа үс. За хуцаа үс. За хуцаа. За яв. Үй үй. Яв яа. Хахгүй шүү. За. Авар гадаа машин цоож. Үй. Бажира. За би машин өглөөч би. Чи яагаад гинж явж байгаа вэ? Гар мараа хөөс. Чи ингэ. Хай хоол идэл та. Чи яагаад? Хоол идэл. Чи яагаад зөндөд тараа тэр үерийг авцгаад яах вэ? Чи наа таган гэдэг юм уу? Гэт юм уу зөөлч. Яах вэ? Юмаа зөөлч. Юмаа зөөрлөө тий. За яах юм байдгаа өгчих яв. Ээ яах яах. Одоо юмаа зөөрлөө. Гэс юмаа зөөрлөө. А юу гэсэн үг юм? Наад чинь за аван гарчээ. Ээ гарахгүй шаа. Адууга хурааж байгаа адуу чинь шиг л гүйж өгч байна да. Яцэг нүцгэн гарахдаг би. Гүй тийсэ. Доорлоо гэсэн. Чи яагаад та машингүй ууш нэрээ? Та яаж машин таваа? Машин та ирсэн шттэ сая. Чи юу мэдээч? Уцаа амсёо. Хаа юм аа чи. Чи аавш танихгүй юм биш. Машины чи яах хэрэг таньд би. Уцаа амсёо явъя. Чи яаж цааш би авт гэс. Юу ярьд тээ. Юу ярих вэ? Чи яаж ирчээд юм бэ? Гүй явъя та. Мэн за. Яагаад өөрөө хийгээ сандруу? Гинт. Хоржмор хотбор энд хандин хоол идэх хэрэг чинь. Би одоо нөгөө нэг та нөгөө нэг маа найзуудыг оруулж ирэхгүй болчих учраас одоо хэдүүл гэрээс хараад байх юм ээ л гэж шийдвэрээс гарчаад байна л да. Гэхдээ би аван бол гэр бүлэрэл өнөөдөр бая гэсэн шийдвэр хийсэн шүү дээ. Минийхөө. Энэ хань хэслэгээ хоцол. Аав энэ хоржоо гарахгүй байна минийхөө. Олонгийн сандын дуу явахаар болсон биз дээ. Явъя л гэсэн шүү дээ. Алий. Ойр битэр бүр гараачгүй. Болцсон болтой ч яг гоо бэлдсэн бай одоо танай автал болцвол явна. Тийм. Тэмүүл маань ойрд болцаагүй юм бол аавыгаа дагах нь аргагүй шти алгаа. Юу яриад байгаа юм бэ? Гүд чи намайг дагуулж гарч кино үзүүлэхгүй байгаа юм чи наатаа гараа үзчих та. Нэг цагийн дараа. Йош. Цагийн дараа. Яг би харна гэсэн. Тэгэд би гарах дээрээс гараа өрлөө. Тэгтээ цагийн дараа л гарч ирэх гоо. Сайн. Цам цөмсөн чи халуун. Цам цөмсөн чи халууч гэлээ. За гарья. За би тийм аялаад за гарья. Гарья гарья. Тэргээ тийм дээ. Нэг бол хамт хоёр гэлүүг бол гарахгүй гаргахгүй гарахгүй гарахгүй ямар ч бодлоо юм шиг зүгээр. За та. Аавын уур хүрээд ихэлсэн. За яваа хоцсон өсөлт. Би гаргамаагүй. Аав гармаар бай түвэл ядар гацаа хэлэв бошоо. Сүрфир толсон. А яа юу аав юу. Бат тэнэ аадаг бат тэнэ аадаг бошоо. Та чи бат тэнэ гас.
Гэс юу яах? Авах малгай цагаа аваад. Тавцаа. Чи тэр хүн хүнд юм загцсан байгаа ч яа даа. Ямар хайр шиг ба. За гэс. Наад чи юу яач? Юу яач гэж? Болиулъя. Гүй болохгүй болохгүй болохгүй. Яач? Энд миний хүү чам тайлсан сүр. Орё. За. За гэс орё. Орё гинэ. Болиг. Хуцаа. Болиг. Үгүй яагаад байгаа байна уу? Хориодох юм ямар очих юм бэ? Ус хуцаа усэл дээ. Явъя л да. Гадаа хүмүүс хүн чинь хүлээгээд ямар зорлонтой юм бэ? За. Аавын гадаа гэхгүй. За энэ яг одоо зүгээр яг энэ насных нь онцлогоор одоо жишээ золбоот бид нар бол одоо цэвэр социализмын хүмүүс шүү дээ. Тэгээ социализмын үед бол ер нь бол нэг тийм судалгаа байдаг 65% нь бол гэр бүлийн хүчирхэл байсан юм байна. Тэгээ одоо заавал зодуур байх, зодуурч орно л доо. Тэгээ ерөнхийдөө бол одоо нэг хүүхдийнхээ гэр бүлийн гишүүдийнхээ санаа бодол тий хүсэл эрмэлзэл дур сонирхлыг бол тэр болгон сонсохгүй зүгээр л аа би одоо тий аав л аав одоо би миний хэлсэн үг бол хууль таамар үг дуугүй одоо биелэх хэрэгтэй гэдэг энэ үсэл хамтлаг бол энэ дөр явагдаад байна. Тэр үеийн хүмүүс өнөөдөр хүүхдээ яг тэр одоо яг тэрийг л дамжуулж байгаа байхгүй тий. Тэгээ энэ чинь нэг хүчирхийллийн тойрог гэдэг шүү дээ тий. Тэгээ одоо энийг ингээд хүчирхийлэл ярихаар хөө хэнийг одоо хүчирхийлэл гэвэл юу болно гэдэг ингээд харах юм уус байгаа. Байж болно тий. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйл маань юу ордог вэ гэхээр сэтгэл санааны хүчирхийлэл болж байдаг. Одоо өөрийн гэсэн одоо хүсэл сонирхлоо илэрхийлэх чадамжгүй тий. Илэрхийлэх юм бол тэр нь буруутдаг. Энэ зүйл маань өөрө гэр бүлийн хүчирхийлэл болж байдаг. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд гэр бүлийн хүчирхийлэл маань өөрөө маш одоо хэцүү дарамттай байлгаж байдаг. Хэлэх, ярих, хийх бүх үйлдэлүүд ингээ хязгаарлагдаж эхэлж байдаг тий. Өөрийн гэсэн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, чөлөөтэй ярилцах тийм орчин нөхцөлийг хааж эхэлж байгаа асуудал дээр шүү дээ. Тэгэхээр тэргээ гоё илэрхийлж болно шүү дээ. Тийм. Аюугүй тайлбарлаа. Тэрээс нь шууд л за яваа. Али хופцаан суурдал. Нэг цэрэг командлж байгаа юм шүү дээ. Тэрэж хэлэхгүй яг чиний хаар нэг газар зүгээр сайхан суугаад ингээд явал гоё бизнестэй гэж. Одоо ингээд нөгөө нэг өөрийнхөө хүснэг зөөр илэрхийлэх юм бол бас нэг өөр байдлаар байна тийм. Тийм. Яа ч гэдэг юм шиж чад. Гэр бүлэр вэ? Гэртэ хоол ээ. Хамт хоол ээ. Кино үзээ гэдэг хаа. Энэ манай байны гадар нөгөө өмнөх үерхчээс охин нэ жирэмсэн болчод ирсэн гэдэгэд эндээ тааруулчлахгүй нэ тэгээ тааруулгач л та эргэн эргэн таардж та алгаа минь даалгавраа биелүүлэхийн тулд ихэл болохгүй юм сэтлэдэ наач шүү наач орон гар мэдгүй мэдний хайдаж байгаа гэдэг хөхгүй холон гэдэг хэлжүүлбэр хална аавны гар царчаад яах нь яг харчаад хаан зогсож байгаа яах юм бэ болно би эсвэл зөндөө тэгчихсэн гэсэн үг. Тийм үү? Аа мэдгүй л нэр ами орсон ч яах вэ? Үгүй бид нэг аятай хоорой нэг юм заалгаад энэ тэг баар байт юм уу заах гэж. Үгүй бид тэг болдог байхгүй юм. Аав насаараа тийм. Ямар ядаргаа тийм байж шүү дээ. Нэр аав тэг хит бүлээ залуучууд тэг нэг цотхгүй бүлээ гэдэг. Гэ болинуудыг би хуурна шүү дээ. Гүй. Би болинуудаар тамхилчихэд байгаа. Гүй. Тэр бүгэн шоронгийн аргал маргал бүгд. Тийм яа. Яг таны хон зүг сайхан хуцаа тайлаа. Яг яг таа бачи. Яа л үйсэн холдоо. Амина тав хоёр. Нөхөргөө хуцлал та. Тэр хоол хөрлөө тэр байгууллага сүйрлээ хамаг мөнгө төрөж тушаадсан байна. За. Өвнөх хоцоомсоо хараад тэр хоёлаа гадуу бүү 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 Тэрх хоцоомсоо хараад тэр хоёлаа шууд гарээ тэгэхэр гарна би нэг би хоцоо амсчихсан байна. Оо гай. Энэ төрүүлч нэ. Энэ нэг. Автага гадаа гараад чи яг хааж гадаг юм. Хоолн дэх. Хоолн дэх. Аа чи ямар дуртай юм бэ? Аа та тань л. Чи хоолн дэх. Гарч одоо гарчлахгүй шүү дээ. Би нөгөө хаана кино үзэх юм. Юу ажилла? Сая аптэрээ сая ярьж ягаад маргааш өглөө эртгэн шиг үзгэр боллоо. Аав яах вэ? Хутлаа хутлаа. Наад. Нэр тий? Би тэгэд тохироог ваа. Тэрээс хутлаа юм байхгүй. За хутлаа ус гараа минь. Аав юу гэж хамгийн. Аав зорлого хэлүүлээ хоолнд оруулээ. Хутлаа. Яг үү? Ари. Чи яг гэдэг чи орж ивэ. Хуцаа усаа гараад ирээ. Би яг хоол хийсэн байсан. Найс. Аанху хоёрын даалгавар биелүүлэлтэн дунд Тэмүүлэн маань хэцүүдэж байна да. Би л шалтгаан хэлсэн шүү дээ. Хөө ин шалтгаан л байна. Аанх тамиг татчихсан ч юм шалтгаан хэлсэн шүү дээ. Хөөсөө. Хоёр яг нэг тал болчиход ингэ дайраад байна. Юм эдий.
юм эдий. Ресторан хоол зэрэг кино үзээ. Тэр үедээ. Би хоол гэдэг чи яав. Яа, сая. Хүүдээ хайр хүм. Маш их хайртай. Би очноо. Чи надад хайр байсан тийм. Хайртай. За тэгвэл хайртай бол 2 минут. 5 минут яриа гэдэг. 5 минут. Би юу? Чи зүгээр хоол идүүлчихэж тээ. Яг яатсан юм? Яатсан? Үнэнгээ хэлгээд нөгөө нэг миний өмнө өргчээс хол нь жирэмсэн болцсон. Тэг гадаа хөлөөж байгаа. Чаван гарах боломжгүй болчиход байна л та. Эхнэртээ ийм юм хэв нэг хилж болж байгаа юм уу та алгаа минь? Нэр. Чи тоглоод байна. Гүү. Тоглоод байна. Гүү дээ. Тоглочих уу? Гүү ээ. Гүү шүү. Эндээс бас нэг сони юм харагдаж байна. Гэтэл эрэгтэйчүүд бол бас тоглоом хатуу байдаг. Эмэгтэй хүний одоо нөгөө нэг тэр эмзэг тий юмыг одоо ингээд хитрхи одоо детальчилж наривчилж одоо яг үнээр боддоор хүлээж авдаг юмыг мэдггүйгээс болоод эхнэрээ юм уу найз өсгөөгөө баярлуулахын тулд санаанд оронгүй тэнэг тийм шийдлийг тий гаргадаг тийм тохиолдол байдаг. Эн дээр одоо магадгүй тэгэхээр нөгөөх нэрэл одоо аав маага одоо гарахгүй тулд юм уу эсвэл эхнэртэй гэртээ байхын тулд одоо тийм бартаг арга олж тий тэрийгээ гэхдээ яг өөрө бол над энийг тэртээ дөрөв үнэмшигчгүй тий эсвэл одоо тоохгүй гэдэг байдлаар өөршгөө бодож ингээд хамдаад хэлэх ийм бас тохиолдол байдаг санаатай өгөө санаандгүйгээр тий тэгээ нэг яг өөрийнхөө хүсэл зорилгыг биелүүлэхийн тулд юу ч ихээс буцахгүй байх одоо сарарт гарч ирж байгаа аахгүй тий ер нь эхтэй өнөө нэг тийм шин чанар байдаг л да тий одоо зорилгодоо л хүрчээл ямар арга хэрэглэх нь бол нэг сонин биш гэдэг тий тиймэрхүү байдлаар одоо тий энэ нэг аюултай тал нь бол яг хэрвээ яг одоо өсгөн жирэмсэн байгаад одоо төрс жирэмсний үеийн хямралтай байгаа тохиолдол бол үг үйллээ ер нь маш их боломжтой одоо тий илэрхийлж хэлэх ёстой гэдэг тий тоглоомч нь хүртэл ямар хязгаарыг давах уу гэдэг бол эхтэй хүм болоод Багаад мэдчих хэвээр. Ялангуяа жирэмсэн байхад нэмэгтэйчүүдийн маань одоо сонсон үг те мэдэрсэн үйлдэлүүд бол насан туршид мартагддаггүй ингээд үлдчихээд те тухайн үед бол надаар ингэж тоглож байсан тоглоом нь одоо надад ингэж маш одоо хүн тусдагч гэдэг юм уу те дараагийн одоо хэдэн жилийн дараа тэр нь ингээд хоримтлагдаад ингээд гомдол болоод явж байгаа хэч гэсэн үгүйсэхгүй тохиолдсон дөө байдаг те тэр охин чинь жирэмсэн болсон тэгээд тэгээд ади надад яа ингээд гэс ороод ирж үгүй гадаа байна гэхэлэр чинь тэгээд тэр чинь тэгвэл гадаа ирж яах гэж байгаа юм Яг үгүй ээ гадаа ирсэн байна гэж юм юу Тэр хүн чинь тэгээ ингээ байж ахлаар би гарахгүй байх хэвээр үгүй тий Тэр охноос ч юм болоод би гарахгүй юм болчих чи юу тийм юм Та ингээ гинт түлхээ гарчгаа юм болчих байхгүй түлхэх гэж хоол би ингээ хотлоо хийж чаддгүй тэгээд шууд үнэнгээ хэлчих байхгүй үгүй тэгээ юу гэх зүгээр тэр охноос ч юм болоод би гарч чадахгүй байна гэж бодоод байгаа юм уу чи тий яг дээ би гарлаа үгүй ямар амар даварцсан юм бэ ёо байж та миний дөө Ахын дээр уулзах гэж байгаа. Одоо уулзсан. Яг. Юу гэсэн үг уулзах тий. Уу гадаа нэрж. Охин байхгүй. Тэгвэл аав хэлж ирсэн юм. Уу гадаа ирж тэгээ яах гэж байгаа. Яах гэж байгаа. Яах ч зүгээр. Эй, яачаа. Гадаа ирж яг яах гэж байгаа бол. За яах юм бэ тэгээ ямар ядаргаатай байж хийж байгаа. Аа би уулзах юмгүй л ярьж байгаа. Хөдөлгөө зогсоо. Хөдөлгөө зогсоо. Үүдэн төлөж дээ. Үгүй ээ. Энд л юм. Энд байж. За. Та ялсаж байгаа сонирхол занд талц юм байна л да. Үгүй л оруулаад ирэх юм уу тэр огтноо? Хим? А түүлий. Би оруулаад. Та юм зүг зүг хараад байж. Яг тийх. Яг зүг. Үгүй яг ороод би тэр охин. Аа та ер нь хүүгээ талд байгаа мó энэ. Энэ хүний талд байгаа мó эсвэл охин бохин байхгүй. Наад зах худлаа худлаа ярьж байгаа. Та ямар хөөдгөн би аа. Гэхдээ бай гэдэг талаас л тэр явуулахгүй охин бохин байхгүй мэнэ хөө. Байхгүй үсттэй. Та бит ингэж байгаа. Гадаа байгаа юм байна, байгаа юм байна, байгаа юм байна. Тийм, байгаа. Та ингэж ийм үйл явдал ийм орцлуулж байгаа. Нөгөө одоо тийм яах гэж байгаа. Үгүй хэлж гээд аваа хорцдох юм байна. Үгүй гэр бүлээрээ. Одоо яг яах гэж байгаа. Тэгээд тэр охинтой ч би одоо уулзах уу? Үгүй. Тийм яах юм? Яах вэ? За, за түр зөв очи. Аха. Үгүй бэ чи тэр инстаграм руу яриад хэлдэг чи. Оо яач? Үгүй, үгүй. Одоо тэр охиноо оруулаад ирэх юм уу? Би гарч уулзах юм уу тэр охинтой ч? Зүгээр. Угаасаа ингэ толгойтой байдаг гэсэн мө тэ. Чи өмнө уурсан охин даа. Аа байжсэн. Аав та дугаар өгөө. Аа я я я. Ийм ч юм болох гээд байсан юм аа. Тийм би юм биш үү? Байж мэ. Харин чи байж. Энэ худлаа ярьсан. Үнэхээр ямар сонирхолтой. За яваа. За хоорой хоорой хоорой. За хоорой. Би өдөөд вэ. Хоорой хоорой хоорой. Байж байж байж. Аав за орлоо. Хүй. Уу! Байж гээд байсан.
Чи яг ингэ чи яг ингэ байдлыг хөндрүүлээд байгаа юм бэ? Гэхдээ чи өмнөх найз охин чи гадаа ирсэн байна гэснээр намайг амар гарахгүй ч гэсэн юу гэсэн үг вэ? Үгүй тийм л нь шүү дээ. Ямар ч юм биш юм. За тэгвэл шалгуулж харъя. За хөөхдөө. Үгүй ээ шалгуулж харъя. Одоо бай. За зүгээр аав хүний хувьд бол нэг гэр бүлийн ганц өдөр сайхан хамт байл гэсэн юм. Тэгээд ингэ бол за гэр бүл болох нь одоо боли. Зүгээр гэр бүлийн хоорондоо зүгээр хэрүүлж болох нь зүгээр боли. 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 Дараа нь боли. Ямар гоё. Гадаа тийм хүн байх зү наа зү хурдан гарахгүй бол тэгсэн байхгүй юм. Битгий жүжээд байгаа юм. За орё. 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 Хөөе. Ээ. Яй. Зэлта чи. Ой, за хоёлын шиг өрөөнд орооч. Юу гэсэн үг юм? Өрөөнд очоо. Йоо, яа. Зэлта одоо тэгээ. Амар залуу вэ? Юу нээр вэ? Тэмүүлэнгийн уурч аянг нэр гэхээс ширүүн байх чинь ээ. За, заав нь болсон. Болсон. Гэртээ байцгаа. Гэртээ байцгаа. Даалууд ороод ир. Даалууд ороод ир. Дүдүүд ороод алуу шүү. Даалууд ороод ир гэж шүү дээ. Би гарчих юм уу? Би гарчих уу? Чи хэм ёо за яр за яр та одоо юу яр яадаг охин гинэ яадаг ч охин биш зүгээр чамааг гарахгүй тол юм чгүй би яг одоо гармаар байна хаш тэр охинтэй ч уулзмаар байна охин байх үү тийм байхгүй юм за боли аав зүгээр ингэ боли явах та саллаа хүм хүм байхгүй наа чи ходлоо ярьсан гарахгүй тул ходлоо ярьсан байхгүй зүгээр гэртээ бай гэртээ бай хоол хайтий өдөө таа үргэлж төс хоол хайт энэ хөхтэй харин тий юу хөхт юу болоод байгаа юм бэ хоёр байл та юу ч яасан оо хэст аав яаж үд яаж болохгүй ганц үдээ гэртээ ам яг тэг үнэнгээ хэлээ за үнэнгээ хэлээ за тангалж ин за хэлээ ш тэг аав хөхт чи наа үн дээр итгүүлэх гээд байгаа юм те би тэг итгэх юм уу чиний бодож байгаагаар аа юу ч өөрхөн хөөхтэй гэж хэлэх юм надруу чигчлээ л тэгэл би энэ дээр баран дээр өсөж байгаа байхгүй би тэг хөлөө аа сасаа сасаа хүй тань хөөхт юм уу ха тань хүй юу чи яагаад ингэж аавыгаа ийм муухай юм төртөл аавыгаа оролцуулаад байгаа чи итгэхгүй байна уу өөрөөсөө чи итгэхгүй байгаад л хамгийн гол нь тань гадаа байгаа юм ихтэй таны хөөхт би хэлсэн юм аа тэгээ надад уурлаад байгаа хөө итгэхгүй ийм юм да ёй чаав хэд орчин насны хүн тэгээд хүүхдтэй болно гэж итгэхгүй байх нь ойлгомжтой. Гэтэл ийм юм болцно хүүхдтэй болцсон хүүхд нь юу? Илсэн хүн нь миний хүүхд юм ямар ч юм. Одоо бүр аавынхаа хүүхэд гэж итгүүлэх нь үү дээ. Таны нөгөө нэг ярээд байсан хүн чинь хүүхдтэй дагуулад ирсэн над руу залгаад байгаа охгүй төрнөөс ош. Тэр нэгэд хэлнэ үү дээ. Тэр аавын хүүхд мөн. Аа зүгээр надруу сайн жигсэн тийм болохоор оо харин тэр хүнтэй газ гараал асууч гарах гарахгүй тухай л ярьсан юм нөхө. За тэр хүнтэй үгүй л дуудчих. Чангуу залгаад байгаа юм чинь гадаа ирсэн юм чинь ороод жирэх гээд байгаа юм. Очлаа л да. Тийм болохоор шалгах болчихлоо. Яа. Одоо явчлаа л да. Чигшг ямар ямар. За болох уу? Боли. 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 Тэгвэл амрый. Амрый. Жи. За. Аа хүүхдтэй юм байна. Чигтэй жоохон хилцэн хэлэх бодлон ойлгомжтой. Хм? Чи яг тэгтэгтэй хэл чи яг ийм үлээ яг орон гарын чайгүй болоод зүгээр ээлжчих. Сайн нэг гэсэг зүг зүгүүсээ явсан шүү. Яг нэг гэсэг бол дандаа орон явсан байхгүй юм уу сая тий. Одоо бол гарчих гай байх шиг байх тийм үү. За боли. За боли. Танд юм ярмаар байна уу? За. За. Ширээр очи сайхан амрый. Тавшилж хараад тий. Нэр. За, минь айгуу гоё. Гоё байгаарэ. Юу болоод? За. За. Ой, эдөрөө. Тав. Санаас ош 5 гэж хэллээ. 5 ороог сайн мэдсэн. Зя. За, энэ сая хотл ярьсан байхгүй. Дөө хүний аавах нь урт талд амьдарч ирсэн нэг хөгт гэрч. Я тэгээ сая бүх яриа сонссон. Юу гэж? Миний юу гэж? Миний
ингээ хилчих мэлчих тий ингээ хилчих тий жоохон тайшулчихад гараад дэр угаасаа би амар тайван байна. Офцсах. Офцсан л гэртэл. Өгөн гадаар гараад нөө ол чи дэр ирсэн чинь тэгээд. Яг нэг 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 юм да. Аа. Нэг нэг. За тайшсан уу? Тайван байна. Аимшигтай тайван. За тэгвэл амьдралтаа энэс тайван байж үтсэн үү шүү. Наач л асуудалтай хөөхтэй. Амьдралтаа үсэнгүй юм аа үтж байна да. Утлаан дэл хурцаа. Байж зээ. Байдлаа. Оролн зээ. Зүгээр л байж лээ. Бүх юм хяналтанд энэ зээ. За. Үе. Найзуудыгаа аль хэдийнэ болиулж хаагүй юу? Хөнө хөнө. Бодоод байна бэ? Юуг? Яг зөв юм ийч нөө буруу юм ийч нөө. Яг таамж. Яагчгүй. Хайш цаа мэнэ. Оо за. Тэр гоцро ойлгоцтой хантай таа. Хантай талтал. Даван гарч авшиг байна. За тэгээ. Мөн. Аа үнэн гэж нэг юм тий. Аа гэж үхтэн байна. Тийм болохоор оо одоо орлоо та шаардлага байхгүй. Гэр гавч авч. Аа авч нь танаа X-тэй явлаа гэсэн. Бир мэн аавыгаа арай ч ингэж гүтгэж болохгүй байхаа. Баав чиний өмнөх хүмүүс байхгүй юу? Тэгэхээр чи тэрийг ажилсан хүмүүс тийм байхгүй. Тийм нүгэлт юм яаж? Тийм нүгэлт юм яаж болохгүй юу? Муу хай. Муу хай. За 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 за. За. Йой, одоо сайн. Ямар ч юм сайн. За, тийшээ. Оо, та хоёр. Эй, залуу осос шиндээ ивлээ шүү дээ. Заац тэгвэл хөгшин хос ишээ уйтагдчих. Эрхэн эрхүнийг хайрт, эрхэн эрхөндөө хайртай гэдэг юм байдаг те. Одоо шил бүр тийм өнгө хүртэл байдаг шээ. Одоо гээд гадуур хоноход бол очоогүй байхад бол ямар ч найз нь бол бүгд манад хонсон гэдэг хэлдэг бол эмэгтэйчүүд бол хэний ч хонсон мөртлөөс хэн ч манад хоноогүй шүү гэж хэлдэг гэдэг. Зөв өнгө л доо те. Тэгээ энд бол яг эрхэн бол эрхүнийхээ зовлон гэлөө ойлгодог те. А дээр нь мэдээж бас нэг өнцг нь болвол аав хүм бол хүнхээ төлөө бол ямар ч эрслэг үүрэхэд бэлэн тийм нэг эцэг хүний агуу хайр бол байдаг тий. Одоо хүүгэл одоо асуудалд оруулахгүй хүндрэл хүнд байдалд оруулахгүй бол эцэг хүм бол өөрөөсөө шалтгаалах бүх юм хийхэд бэлэн байдаг гэж нэг аав хүний эсвэл агуу нэг гадна илэрхийлдэг боловч дотроо байдаг тэр сайхан хайр мөн чанар гэдгийг илэрхийлж гаргаж байгаа юм л да тий. Аа яа таа нүгтэр чи яа. За за за. За. Ямар гээ чи сайхан өдөр. Тэгэ штэ. Болоо тань таа хэрэг. Хөө хүүхдүүд анааш өрөө дэрээ. За. Хац цаан бол. Би зүгээр юу амсч юу? Тавч хоол. Аа хүүхдүүд анааш өрөө дэрээ. Тавч амсч. Йоо хэсэг хэсэг юучлч. За за сайхан тайвширцаа. Оо. Ям уу? Амдаа хоо та. Тэгээ. Хөөе, миний охоо, хөөе. Баяж гэр бүлээрээ сайхан сууй. Яг зүгээр харин сайхан кино захиалаад үзхүү. Тэгээ. Төхөө. Төхөө миний охоо. Тэгээ. Тэгээ. Аа, тэгээ. Одоо л нэг айл гэр шиг болж байгаа чинь. Болоо болно. Тэгээ. Маа гадаас нь хэдэн үнэлээ гэлээ. Аа? Яасо хөлдөж өгдөггүй хүмүүс үү? Чүггүй. Сайн дарахгүй гэдэг таарах гэж байна. Гүргэрл юм. Ундаа хүн яг. Тийоо. За сайхан. Одоо яас? Тан сайхан. Тайван суудлаа. За ямар кино захиалх вэ? За минь ямар. Ямар ч юм яах вэ? Сайн гэр бүлийн хайрын аимшиг кино үзнэ. Аимшиг кино үзнэ. Уг миний арчсан эротик кино төртөн шүү дээ. За одоо би тоо хоёрт тийм эротик кино. Харин энэ зөв би зүгээр сануулж хэлж байгаагүй. Наач бас үзнэ гэдэг дайржиж магадгүй. Тийм бат үзийг дайрч магадгүй тий. Ихний өөр намжаагүй ахад яах гээд байна да? Амтгүй. Сайхан. Монгол хэн өцгөө? Дээдий. Автор ондаа гэж. За. За бэрэх хүмүүсээс ота. Зя. Йоо, одоо ингэж байгаа амьсгаа үйдэхүү. Ямар кино? Ганцхан Монгол кино үзье. Тэгье. Тэгэд. Зүгээр үү? Зүгээр зүгээр. Яг үз. Яг. Би ч тайван болсон шүү дээ. Манай ууж байгаа айгүй. Бас сая тантай болоод шууд толгомдоод бас өгөөлсөн. За.
Одоо харин тасчих. Одоо тавраад өгөө. Тэнд тасаад ахчих шүү. Миний өхөө өөрөө л ихэлсэн мэт тий. Аа. Би энэ аав нь бол бүрсөлд очроо. Өөрөө л ихлэд ийм нэг тийм нэг яг тийм нэг орон гарсан юм шиг тийм байдлаар уусан байна. Тийм ээ. Тэнгүүд нь битэр тийм хүүг одоо хүүгээч гэсэн би одоо бас зэний нөхөр л гэж тий. Тэгээд ингээд орон гарсан гэсэн чинь энэ орон гараа аав гэдэг. Тийм байна. За яастаа ууч. Би явуулж авахгүй энийг. Аав нь уучлаарай гэе. Эмэгтэй өөнийг ч бас арай чамаагүй ярьчихо ёо. Тэгтээ энэ эмэгтэй хүн гэдэг үл их асуудалтай юм. Яаж вэ? Бид нэг бол хайсан ч бол хайсан бөмбөрүүлээд юм. Эсвэл өөр нь орон гар болгоё. Тийм байгааз. Тэгж байгааз. Наам самардаг шүү. Тийм сонролноц. Самарна. За тэгэхээр одоо энэ хоёрын маань хувьд болохоор нөгөө яг хоёлаа ингээд эрэгтэй хүмүүстэй багдгүй ээж нь баг одоо байхт нь одоо тэ тэнгэрийн оронд явцсан ч юм уу салсан ч юм уу магадгүй нэг хоёр маань хоёулаа эмэгтэй хүмүүстэй харилцааны үед хин хин жоохон дутмаг байгаад байна тийм яг ээжийн одоо эхнэрийн байр суурь хин хин сайн мэдэхгүй тэнгүүд эмэгтэй хүнтэй харилцаан дээр хоёул хоёулаа одоо ингээд жоохон асуудал гаргаж ирж байгаа маань ингээд ажиглагдчихж байгаа байхгүй тийм айл олгонд нэг юм одоо юу гэдгийг эмэгтэй хүн байдгүй бол эсвэл эрэгтэй хүн байдгүй бол шинээр ингээд эрэгтэй юм уу эмэгтэй хүн нэмэгдэхэд гарч идэх шинэ гişүүн нэмэгдэхэд үүсчихдэг нэг юм асуудал байдаг шүү дээ тий. Тэрнтэй яг холбогдсон юм асуудал харагдаж байна л да тий. Сайн хөдөлгөөр ингээд нэмэгтэй хүнтэй жоохон ингээд ийгүү харцчих шууллаа уучлаарай тий. Бидний эрэгчүүдийн тоглоом хатуу. А эмэгтэй хүнд даагаар тоглоомыг бас хийсэнгүй юм шиг байна гэд ингээд хэлж шүү дээ тий. Тий. За сайхан ямар гэнэ үзэх үү? Харин Монгол гэнэ үз. Монгол гэнэ үз. Ойр даун гэнэ үзсэн. За тантай. Тэгэхээр тэгэл ихтэй. Өөрөө ингэж ихтэй байхгүй. Тэгэл ихтэй нь үзэл гэсэн шүү дээ. Тэгээд балет балет үзэх юм бол зодтолтой. Гацуу. За ингэж аав нь найз тренер ус жинхэнэ гэр бүлэр юм бай гэдэг утга учир одоо энэ л бол халуун дулаанараа байна шүү дээ. Ганц өдөр ирээд явах хооронд мөн чих бодлоо боллоо. Цагч мэлээ явцсан байдаг. Ингээд өглөө аав нь нисэн ийм гихэл гэр бүлэр байх хэрэгтэй байсан байна. Тэгэж миний го гэтрэ зургалтанд яваад байна уу? Энэ үү? Манай манай шав. Шав биш ээ. Би ч байхгүй шүү дээ. Чи гитар авсан байх уу? Манай ч тоглолтгүй шүү. Авиасын ундраг шүү дээ. Тоглолт шүү. Тийм үү? Тийш. Чи нэг юм тоглох үзвэл. Сонсож болоно уу? За өнөөдөр ч сайхан дуу хууртай, хоолтой унттай, нэрлэлтэй хөгжил. За. Ой тарч юм уянгалаг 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 байна уу Нуштаа хамтдаа шаргалцсан бодол бүхнээ би сэтгэлээсээ холдуулж чадмаргүй л байна хөө Чиний дэргэд байсан цаг мөч бүхээ Миний охиноо салуул хогч шүү Би сэтгэлээс амар холтон гэж үгүй юм Чамайга би бодлоо Хараа би дурслаа Өнгөрснөөс үнийг хайж өнөөдөр би Ийм л аяст бирдэ болж шүү дээ. Тийм байна. Одоо л бэрийг таньж эхэллээ дээ. Халгу. Халгу. Яалга өчтөр. Хөөе. Найс тогт орохгүй шүү. За, дэр үлэрэн шүү. За.
Янзы гоё. За хөө. Хей. За сайн байна уу? Илгэрсэн. За ороо. Илгэрсэн баяр юм бэ? Хэмбэ. Хэмбэ. За за. Йоо. Ашгүй. Тэрний хийсэн өөрөөр хэлээ. Баярлаа, баярлаа. Йоо. Ингээд одоо ингээд цайсаа өргөнсөө жоохон яамаар гэж одоо гоож байгаа шүү. Хүү. Сайн уу? Яана. Сайн байна уу? Сайн уу гэсэн. Йоо. Санда. За ястал төмбөйн гэдэг чинь энд юм байна. Яа яа. За нэвтрүүлэгт маш амжилттай оролцсон. Баярлаа. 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 Би ч өстой анх удаа л гэсэн. Ястал анх удаа л одоо энэ танай экотелевизийн энэ том нэвтрүүлэгт орж үзлээ. Ястай өөр. Ястал гүн шок юм байна. Чангаа дээ. Шокд орж чадв. Танаас ч чадв. Анхнаас нь шок гэсэн. Шок гэсэн. Мөрлөгийг л ямар ч байсан хүлээж авсан тултайлаг гарлаа. Пич энэ ерөөсө гин гэрээс ерөөсө хүн гаргаж болохгүй гэсэн таалгууртай байсан шүү дээ. Ээ бурхан энэ хоёрыг чинь гаргахгүй дээ. Юу хийдэв юм бэ? Гадаа өмнө хийхсэн байж жирэмсэн байлаа. Биш ээ. Биш аа. Сүйдээ бүр аав жирэмсэн болсон байлаа. Гүйж үзлээ. Ууралж үзлээ болдгоо юм. Тэгээ бүр сүйдээ хэрвэл болоод чирж авч орсон шүү дээ. Үнэн дээ. Та яг харахгүй байсан. Тэгсэн чинь охин над руу бас наалж орж ирээд надтай нэгчдэг байхгүй. За тэгэхээр энэ хүүгд би тэр дийлэх ёстой юм байна гэдэг. Окей. Надад тогтсон дээр ингээд даалгавар ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь гараа гэж байгаа байхгүй юу? Гараа? Тий. Аа за. Аваад гараа гэсэн байхгүй юу? Тэгээд би чинь бүр хувц хувцаа сольчиад гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд сүулдэ тэр өрөө дөрөө аваа та ингэ хүрэж ирсэн болов. Хараа би юу сольчих вэ? Тэгсэн би ороо сууцсан. Тийм ээ би жирэмсэн болгоцсон юм аж гэдэг нь бас нэг учраа олохгүй юм. Аах нэг уртал амьдэрчээс нэг хөгтөж ирчээд. Ийхүү жиргүүдээ хайртай ч таа аваа гэдгээр дайрс. Тэгээд хайсан юм. Яг тэр гаднаас тэгвэл нэг жирэмсэн болсон юм хөө ороод ирсэн бол яах вэ? За тэгвэл дуус. За тэгвэл энэ энэ чинь хашиг чинь. Манай энэ бэр бол ер нь самарх шинж тийм байх лээ шүү. Нөгөө нэг эмгтөө нэг углуургын юм ажиллаж байлаа шүү дээ. Йоо. Чарлаад явж байгаа юм. Чихнээсээ хат. Тэнд баг жүжиглээг баха баг. Оое! Ээ! Йоо! Би нөгөө нэг мессний уншаад байдгаа юм чинь дан дан гэж тоохонгууд нь тэндээ гэл нөгөө найруулагч ариулаг ингээл бас тусгууд ингээ аа нэг хуцаа харах хэрэгтэй гэдэг нь одоо уурал. Тэгээ яг нэг өөр хараагүй гэж ингэж харах ядаргаад. Яг газар дээр нэг даалгавар өгч юм бол яг тэндээс эргэж импроцесс хийнэ гэдэг чинь бас. За одоо ийм одоо даалгавар хийчихээ. Энийг яаж ийш оруулах вэ? Тэгээ өөдөөс нь шал өөр юм яриад байгаа шүү дээ. Тий, тэгэхээр шал өөдөөс юм ярьж байгаа. Тэрлүү татаж яаж оруулах вэ гэд локкийн дагуу яаж оруулах вэ гэдэг чинь яг огцом юм болоос эргүүл юм байна. Чанга мэл. Алгийн үед ямар яж яах дээ би чинь гаднаас нэг найзууд орж ирэх хэвээр гэх тэгээд аав найзуудтай байх эсгүй. Тэгээд найзууд ороод ирчих юм бол аав явлаа гэдэг. Тэгээд би тэг хүн гэрээс гаргаж болохгүй байгаа гэдэг. Яас тэндэрс амар хэцүүсэн. Тэгээд яаж хийж байгаа л хэрэг найзууд орж ирэх юм бол тэгээд аргалантаа л гэсэн зүг ингээд төгшөөл хэжсэн. Утсаар бол найзуудыг орж ир гэдээ байсгээл залгаа байж байгаа. Ирчлээ. Гадаач үйлээ. Аа нэг утас дуугараад өснө үү? Байнга юм. За нэг газ утсаа ярь. Ана. Гэрийн хаяг нөгөө хостелийн 6 завхурд 600 хэдлээч. Би тэгтээ яг эдгээр холбогдлолтой найзууд эдрийг орж ирэх гэж байж болгоцсон байхгүй. Тэгсэн чинь тэгвэл чамд бас мэдээлэл байхгүй орж ирэхэд хүн яриад. Твдүүлээд байгаа байхгүй. Та эндээс гарч явна, эндээс орж ирнэ гэж твдүүлээд байгаа байх. Би тэгэж яаж тэг. Би явна л гэж. Би яг ороод ирвэл явна л гэдэг. Явна л гэдэг арийн шүү. Ээ боо. За завгийн ганц өдөр амрах гэж байгаа чи явахгүй байх гэдэг айлтаж байгаа. Тэнд чинь жирэмсэн гэж танд хэлнэ гээд. Самарсан шүү таныг дөр нойл орцоогоо. Намаа. Тийм үү? Тий. Нэрээ би жирэмсэн болсон байна. За. Тэгээд яхав. А тэг дээр ярээд би энэ тэгээд яж байгаа. Аавта энийг жирэмсэн болсныг хэлж болохгүй. Та нэг үнэг одоо үр ачаа үүснэ гэдэг амар баяртай болно гэдэг тийм даалгавар авсан байгаа. Энийг хэлүүлэхгүй байдаг. Энэ гарч ирээд хэлчихвээ гэдэг үү гэсэн юм. Яв савцлалтай юм байлаа бүр. Одоо би өөрөө шал өөр төрлийн хүн анх удаа ийм контент нэвтрүүлэхэд орж байгаа байхгүй юу? Тэнгуут ингээд за ингээд мэдээж манай хоёр чинь манай аав нөхөр хоёр баа нэр нь бол хоёулаа ингээд мэрэгчлэн жүжигчэд байгаа юм. Ин чадвартай хүмүүстэй хамт тоглосон тултаа ер нь бол
давж гарч байгаа юм л та. Тэрнээс л ямар нэг утсан ингээл даалгавар ирсэн чи. За одоо жирэмсэн гэж хэлсэн аа. Одоо уурал. Монгол ч тий. Би яг уйлах гэдэг аахгүй юу? За уйл. Төвг цааш. Дүгдүг. Нүхэр энийгэд энэ энэ ч бас тав тав зүгээр юм биш тэгээд энийг нингээд хасчод бас энэ хэд ороо вэ тав штэ тав уур штэ тав уур тав уур би тав юм байх хэрэгтэй юм болов уу гэж бодсон шүү дүр ингэж юм аран гарам гарам би яаж бас тэгж ойлгосон байхгүй энэ зүгээр нарилшин өгсөн юу задарч гарах гэдэг юм шиг. За зүгээр ингээд чи ерөөсөө тийм үү та хэм бэ гэдэг юм орон гарын байгарыг тийм өгсөн. Явуулаад байгаа юм шиг тий. Үгүй тийм таалгуур үгүй анханасаа гаднаас ингээд нөхөрчөө орж ирнэ гэж хэлсэхгүй. Тэгсэн чинь над дээр даалгуур ирж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь та хэм бэ гэж асуу гэсэн байхгүй юу? Харин чи таныгс марчаад байна. Тэгээд за ямартай ч үүд тогшиж орж ирсэн хүн миний нөхөр гээл тэгээд байсан. За тийм ойлголт байна. Тийм тэгсэн чи яа ингэ ороод ирсэн чи би за хөгшөөнтэй суусан л хүн байна да. Яа. Үр яг тэгэж оцсон шүү дээ. Сайн сайн уу? Юу? Сайн уу? За. За сайн сууж байна уу? Сайн сууж байна шүү дээ. Тэгвэл миний нөхөр юм ба гадаа дотор одоо явчаад юу авчихсан чи? Юм уу маа наа? Юм уу? Хос ирж байгаа юм уу те? Юм авсаа л гэсэн шүү дээ. Би хаан юм гэсэн чи. Ардаас очижгаар ирж байгаа гэсэн. Болгож байгаа юм байна. Хатад явж очиод гар ус орж ирж байгаа юм. А чи одоо ирнэ. Нөхөр орж ирэхэд манай нөхөр амар хартай болоо явжлаа. За би бол нөхөрнөөс айл хандуураад орцсон байх гэж бодлоо. Хашиг та энэ нөхөр та одоо хэн бэ? Та яагаад одоо эзгүүлсэт байгаа юм бэ гэд тийм яриад эхлэх юм та. Аваа гэж яах вэ? Оо. Сайн байна уу? Сайн уу аваа. Оо. Хөөсэй жирүү та. Сайн хөөй. Аага. Аавч байгаа гэж хэлээгүйсэн болоод бүү юм болохос бүү хэрүүд одоо болохос юм биш үү? Яг тэрнээс сэргийлж одоо нөгөө ядаж нэг нь дотор байгаа процессыг мэдэж орж ирэх хэрэгтэй учраас тэ. Сүлийн орж ирж байгаа юм мэдхэст очиж байгаа. Аава гээл ороод ирж байгаа. Энэ бол угаасаа ойлгомжтой. Энэ бол гаднаас хүн орж ирж байгаа нөхөрчл орж ирнэ гэж хэлж байгаа. Тэргэж явах нь бол шууд эргэлцэж байгаа. Тийм чинь хүүг орж ирэхээс өмнө битэр чинь хавга нөхөр өөрөөр болцсон суудсан шүү. Огол би нөхөрчөн байна л да. Нөхөр үү? Болцсон байсан тий. Оо хань нь ухааны болцсон. Битэр чинь тэгээ яриа суудсан бохгүй юу? Оо тэгвэл одоо миний чиний нөхөр штэ. Надад нөхрөө танихгүй манихгүй гэсэн. Тас байгаа гэв. Хүүхдүүд хаяа. Яг хүүхдүүд хаяа гэсэн юу хүүхдүүд гээд. За энэ хүүхдүүд хайчаа. Ямар хүүхдүүд? Би тэрийн дундаас гарсан. Хүүхдүүд. Ядардаг юм байна. Яг ингээд тэг ингээд яг учрыг нь болох гээд ингээд тарих юм эргэлдэг юм биш үү? Эргэлж дээ. Тэгээд за яах гээд байна гэж бодоол юм. Тэгэл яа дуусах систем болов дуусах цэрэж үүдэхгүй тийм яах гээ мэдэхгүй тэгэл ингэнгүүд за одоо уурал шууд даалгавар уурлах гэж шууд уур за одоо зүгээр орё гэ яг явах гэж байна одоо ороо за орё гэ хаанаасаа яаж орхоо мэдэхгүй ингээд за одоо бэр өхнө тайвшруул гинтх за та гурын одоо яг өнөөдөр тий хэнийхэн даалгавар биелсэн гэж бодож байна юм бүгдийнхэн даалгавар бийлсэн билгүүд яг дотор минийх бол одоо жишээлбэл гарахгүй гэдэг даалгавар бол бийлсэн гэж бодож байна. Тэр даалгаварыг бийлүүлсэн тийм ээ. Эхэндээ бол төрөлцөө. А дараа ресторан руу явна гэдэг даалгавар бол бас нэг охинтойгоо ил хавсарсан учраас нэдэнд төгсөн гэж ойлгосон. Нэдэнд төгсөн. Юу лефт зүг намайг бүр чирээд орсон. Тэгээд зориг би ерөөсөө л гэрээс гарахгүй юм гэсэн. Тэгээд яалч гэрээс гараад орчны үүдэнд л нилэн бууч гэсэн. Тэгээд бусдаар л гай байсаа. Аа. Гаднаас бас найзуудаа оруулах. Тэгээд оруулах тэгээд хүлээлгээл байжсэн. Тэгээд ямар ч байсан арга нь бол та нар юу ч гэсэн ороод ирэх гэж хэлсэн дэр үсэн ёо. Ороод ирсэн бол тэгээд дуусахш. Эсвэл тэр жирэмсэн хүүхэн эсвэл яг миний хэлснээр тэгээд тухайд нэг хүүхэн ороод ирсэн бол заа тэгт өнгөрөө. Хоёр хүн байжлцаад таа. Яг гурван хүн тус тустай ингээд задаач өгсөн байхад хой хүн энэ хоёр намайг нээлж хавсаад ич юм гэдэг тийм ойлголтыг таа. Тийм үү? Төрж явдаг юм байна. Тийм. Тийм үү? Одоо жишээлбэл надад одоо та хоёр намайг хавсаад байгаа юм шиг
тийм юу төрсөн байна. Одоо энэ дээр сууж байгаа ч тийм. Аа тэгэхэд охиныг тэнд загсаж байгаа битээр ингээд дахад чамайг хавсаад байгаа шиг битээр санагдсан байна тийм. Ийшээ гарахад битээр чамайг хавсаад байгаа гэж байна. Тэгэхэд ямар ч хавсаад байхгүй байна. Энэ хүн хүний зоригтой л тийм байсан. Яаж ч юм ингээд нэг нэгнийхээ зорилгыг ингээд хооронд нь мөргөлдүүлсэн. Нэг нэгнийх дандаа эсрэг байгаад байгаа учраас аль нэг нь тэг бүр бүр орцонд бүр би бүр хилсэн шүү дээ бүр тойлтой байлаа. Хоёр нэг тал болцсон юм байна те гэж дөвчээр алдаа хилсэн шүү дээ. Аа та ер нь хүүхэд талт байгаа мó энэ хүний талт байгаа мó эсвэл найруулагчдэр тухайн үед тэр бичиж байгаа мессежийг их зөвөн бол бичиж байгаа те. Одоо тэгэ гэдэг чинь тэгээ. Тэр амар аюул. Улам л ингээд давс нэмээд байгаа хөөх ингээд. Тэгэхээр бүр мөхтөн гэсэн хаалцалгүй гэрүүлэр боллоо хэдүүлээ. Харин тэглээ. Харин айдугаар дуустал тийм ээ. Дуулаа цаага. Тий халбаг сэрэгэр сэтэлцээ дуусааг байна гэх юм. Үгүй ээ. За за. Нэвтрүүлгийн урилгыг аваад хүрэлцэн ирж бас амжилттай болсон. Яг өрсөлдөхөр өнөө бүрсэн асалж ингээд тоглосон. Дагуурхта маш баярлалаа. Маш баярлалаа. Цаашдынхын ажилд амжилт хүсье. Шин дэрийн хадам автага анх удаа уулзах уулзалт. Хайртай бүсгүйгээ аавтай танилцуулах гэдэл энэ бүхэн бүх оролцогчдийн хувьд анх удаагийнх байлаа. Өнөөдрийн дугаарын ирчүүдийн дүр жоохон хинэггүй, хайхрамжгүй байсан бол бэрийн дүр маш зөөлөн, хатуу тоглоомыг төсвөрлөх хатан ухаанд дүрийг бүтээлээ. Эмэгтэй хүн гэдэг ийм л уучм, амар тайвнаар гэрийг гүйгүүлэгч. Харин ирчүүдээ энэ тохиолдолд жаахан л сэтгэлтэй байх хэрэгтэй шүү. Бид бүхэн энэ хүн нэвтрүүлгээр айлгар болгон тулгамдаг асуудлуудыг болон амьдралын олон төрлийн өнг дундаас нэгийг нь сонгож танд харуулахыг зорьлоо. Харин танд болон таны гэрт ийм үйл явдал тохиолдож байсан уу? Тийм бол та айлгартгүй шоу нэвтрүүлгийн аль бизнесний сайт нь лайк, комент бичиж дурсамжаа хуваалцсан уу? Ингээд ним гараг бүр айлгартгүй шоу нэвтрүүлгээр уулзцгаая. Гэл дуулаад энэ хөө ирсэн.